За Украины батлан хамгаалагчийн сайд Олексий Резников батлан хамгаалагчийн сайдаас огцрох хүсэлтэд парламентд өргөн барьсан байна. За ерөнхийлөгч Володимир Зеленский батлан хамгаалах яамд шин удирдлага, шин чиг хандлах хэрэгтэй гэдгийг бол ард иргэдэд хандаж хэлсэн. Ингээд Олексий Резниковыг Их Британь дах Украины элчин сайдаар томилогдож магадгүй гэдэг мэдээлэл гарсан юм байна. За одоогөр л тодорхойгүй. За тэгвэл түүнийг орлох Рустем Умеров гэж Кримийн татар гаралтай энэ залуу улс төрчийн талаар аль зэрэг төлөө сонирхолтой мэдээлэл тавьсан байна. 1944 онд Йосиф Сталиний зарилгаар тушаалаар 180 мянган Кримийн татарыг Узбекистан руу цөлж ирсэн. Ажи богонд очиад ингэ явуулчих. Ингээд Узбекистанд амьдарч байсан татарууд 1980 оны сүүл 1990 оны ихэр нөгөө өөрчлөлт байгуул перестройка зүйл холбоод ус задран унсны дараа Узбекистанаас Украины Кримд олноро буцаж ирж исэн юм. За тэр 44 онд Узбекистан руу цөлөгдсөн хүмүүсийн дунд одоогийн шинэ батлан хамгаалахын сайд болох гэж байгаа Рустем Умеровын эцэг эх нь байсан юм байна. За ингээд Рустем Умеров 1982 онд Узбекистаны Самаркандд төрсэн. 1991 онд гэр бүлтэйгээ Тата Крим рүүгээ буцсан. Тэгээ баг боловсролыг бол маш сайн эзэмшсэн юм байна. Тэгээд баг дунд сургуульд за их сургуульд бол нийтдээ 5 хэлийг маш сайн сурсан гэж. За турк хэлтэй, украйн хэлтэй, татар хэлтэй, орос хэлтэй, дээр нь англи хэлтэй гэж. За бакалаврын боловсролоо болохоор санхүүгийн чиглэлээр, за магистрийн боловсролоо бол эдийн засгийн чиглэлээр хамгаалсан гэж. За Рустем Умеров энэ дайны явцад Оросын талтай олдсны хүмүүсийг солилцох асуудлаар бас яриа хэлцээ өрнүүлж амжилттай дүрж ирсэн. Ялангуяа Мариуполийн тулалдаан Азовын батальоны цэргүүдийг Оросоос буцааж солилцож авах тухай энэ хилцээрийг амжилттай зохион байгуулсан гэж байна.